гол нь аль юу гаргаж байгаа гэхээр одоо бусдыг алагчлал үгүйгээр маш болцол хариу харалгүйгээр одоо хайрлж сурах. А тийм сэтгэлийг гаргаад байгаа шүү дээ. Хамаг амтныг. За тийм сэтгэлийг гаргаж байгаа юм аа гэж. За тэгэхээр юусэндээ энэ өөрөө биднээсээ энэ төр энэрл хайрыг дадуулах. А тийм. Бол утаг агуулгын тийм дээ. Энэрл хайрыг хэрхэн дадуулах вэ гэж. За энэрл хайрыг дадуулах тийм одоо сургаал явж байгаа учраас юусэндээ энэрл хайрыг дадуулж яах гэдэг юм гэхээр дотоод сэтгэлийн дараа одоо амар амгалан олох дотоод сэтгэлийн амар амгалан олох төдий бос тэн олох нь одоо юу юм гэхээр энэрл хайрыг бий болгосноор бид бүхний дотоод сэтгэлд одоо дотоод сэтгэл маань одоо ямар нэгэн тийм юугаар одоо дотоод хөдөл байдлаас хүний дотоод сэтгэлийг аврад юм л да энэ л хариу. Хүний дотоос дээр дутуу хөтүүдийн мэдрэмжээс гаргаж ирдэг. А нөгөө тал нь бол хүний дотоос сэтгэлээ ганцаар бас авардаг тийм. Тэгээ бид нар энэ л хайр байснаар хүн бусдыг ойлгох чадвар бий болно. Өөрөө өөрийгөө ойлгох чадвар бий болно гэдэг. Энэ л хайр бий болсноор тэгээд ирэхэд нөхсөндөө хүн өөрийгөө өөрийгөө ойлгоцсон, бусдыг ойлгоцсон гэдэг ягсанта тэр хүн бол ерөөс эзэч ганцаардд юм байна та. Ганцаардд төргөнд би болохгүй. Тэгээ ганцаардд би болохгүй болохоор одоо өөрийгөө ойлгоцсон, бусдыг ойлгоцсон учраас тэр хүнд бол одоо айдас би болохгүй. За түүнээс үүдэл одоо өөртөө мунхарсан тийм тийм хит өөрийнхөө амиахан хичээсэн ч юм уу. Өөрөө өөрийгөө дүүлгэн бодсон ч гэдэг юм уу. Бид барьсан бодол ч гэдэг юм. Тийм бодлууд суларч эхэлдэг. Тэгснээр одоо өөртөө мунхарсан мунхарал арилж эхэлтээ. Тэгээд ирэхээр одоо уургүй, айдсгүй маш их одоо борон зоригтой болдог тийм. Хата хорцолгүй болдог. Амаг дэрэнгүй сэтгэлгүй болдог. Тэгээд ирэхээр хүний сэтгэл маш тийм амгалан тайван болдог учраас ятар амгалан тайван болсон оюунд бол асар их сарал ухаан бий болдог гэж тийм. Маш сарал өмнөг одоо оршихуйн мөн чанарыг ойлгож ухаарах гэсэн саруул сайхан ухаан бий болох тийм боломж бүрддэг гэж. Энэ нь одоо өөр хүний оюун санаа одоо аштын амар ам болон буюу төгсгөөр л түргэх тийм шалтгаан болд юмаа гэж. За тийм болохоор нэг өсөндөө юу гэхээр нөгөө басадын явдал төрхөн ном дотор бол эцсийн зорилго нь юу гэхээр амтныг одоо оюун санааны тэр төгсгөөр л түргэх тийм зорилготой одоо энэ энерги хариу сэтгэл дадуулах ба тийм сургаал гаргаад байна. За тийм болохоор бид нэр өөрсдөө чигсэн намаа сонсохтой бол одоо бусдад туслахын тухайд гэж тийм би одоо энэ энэрл нэгсэн сэтгэлд дадуулах энэ арга ухааныг суралцаад үүгээрээ би одоо бусдыг ойлгож, бусдыг хайрлаж сурыг, түүгээрээ би бусдыг зовлонгоос сэтгэлгээ, бусдыг амар ам олон төрөгий. Ба тэхийн тухайд би одоо энэ дээд намаа сонсож байна. Индэд нэг юм сонсож байна. Сонсож байна гэсэн. За яадаглаад нэг юм сэтгэлээр сонсох хэрэгтэй. За бусдад туслах юм сайхан сэтгэлээр сонсох хэрэгтэй юм аа гэж тийм. За тэгэхгүйгээр одоо энэ номыг өөр сэтгэлээр сонсох юм бол сонсож байгаа ном маань одоо бид нарт бол яг хаас хэттэй ирээдүйд яг яаж туслахыг мэдэхгүй юм. А яа одоо сонсож байгаа тэр бодол нь өөрө буруу байх юм бол энэ ном нь одоондоо бол бид нар одоо нэг энэ намыг одоо юу гэх юм бэ одоо жишээ нэг алдар нэр өгөөдчихд юм уу нэр хүнд өгөөдчихд юм уу хин нэгэнд одоо энэ намыг гайхуулах гэж тэгээ хин нэгнээс илүү мэдлэгтэй болохын тухайд энэ намыг сонсож байгаа ч гэдэг юм уу те ийм бодлоор сонсож байвал энэ ном маань нэгсэнтэй биднээс эгог нөгөө нэг амин хуваагчсэн нөгөө бид барьсан бодлоо хөгжүүлэх тэр бид барьсан бодлын өөртөө шунсан шунлын л одоо хоол болоод байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ ном маань одоо яг энэ ухамсарын төвшөнд бол төвшнгөр сонсох юм энэ ном маань бид нар төдийлөн тусгалж чадахгүй болчиход шүү дээ тийм. Тэгэхээр бид нар анх сонсож байгаа тэр сэтэл зорилгоо маш сайн
одоо юу яхах хэрэгтэй, зөв сайн тодорхойлох хэрэгтэй. Бид нэ сэтэл зорилгоо буруу тодорхойлчих юм бол тэгэл бид нар ямар ч гайхамшигтай эрдэм мэдлийг эзэмшээд ийм шиг тэр чинь сэтэл зорилго нь буруу учраас тэгэл хор болох хэс тусахгүй шүү дээ. За тэгэл өнөөдрийн явах хэсэг бол за энэ юм нь бол одоо Бурхны шашны зэр яг нисон сэтгэл гэж та хүний мохог сэтгэл тэр мохог сэтгэлээр өдөөгдөн гарч байгаа одоо сэтгэлийн таван хорт нь шоно дур мохог атом гэдэр одоо яг юунаас бий болоод байгаа тэр мохог сэтгэл гэж юу хэлээд байгаа эднээсээ хэд дотор нь хэдэд яаж ангилдаг за эднээсээ одоо биднэрт үзүүлэх нөлөөлөл тэгээ эднээсээ хэрхэн яаж одоо арилгах тайм ерөнхий одоо бурхны шишний арга зам үү гэдэгтэй талаар ярьсан тийм. За өнөөдөр болохоор одоо үргэлжлүүлээд за юу болох вэ? Хэрвээ тэнгэр хээгээ тэнгэр буснугаад бүгд миний дайсан болон боссон ч тэдгээр бүхэн ч намайг одоо нэрэлтгүй тамийн их гал дотор хөтлөн үлч чадна гэж. За тэгээд одоо энэ ертөнцид одоо энэ ертөнцийн хамаг амьд бодгал бүхэн миний дайсан болж босоод хичнээн надад одоо хорлоо гэд ингээд надруу дайрсан ч гэсэн тийм миний дайсан боллоо ч гэсэн тэд бүхэн намайг одоо тийм тамын галд хөдөлж чадахгүй маа гэж тийм хөдөлж чадахгүй яг тэд нар намайг зовоож чадахгүй маа гэж байна гэсэн тийм зовоож чадахгүй яг тэгэхээр миний сэтгэл өөрөө одоо юу шүү дээ бусдыг хайрлаж чаддаг бусдыг өнөхөр дотоод сэтгэлийг нь ойлгож чаддаг тэр бусдыг ойлгосон тэр ойлголтороо бусдыг хайрлаад бусад хүмүүс надад хор хөргсөн ч тус хөргсөн ч тэдгэрийн чин сэтгэлээсээ тийм одоо энерж хайрсан тэдгэрийг уучлах чадсан тийм ухамсараар харж чадах юм бол надад одоо энэ ертөнцийн бүх амьтан дайсан бол бос дайсан болоод бослооч намайг зовоож чадахгүй юм. Харин намайг юу зовоод байгаа гэхээр Нисоносын их хүчтэй дайсан гэнэ. Дайсан үн л үгүй. Алинтай ч учирсан. За сүмбр уулагч үнсэн товрог болгодог мэт. Намайг ч гэсэн хоромхон төдөөд одоо үгүй хийнэ гэж. За тэгэхээр бид нар одоо харин тэрний эсрэгээр шунал уур мохогтой автаал, ата хорсолтой автаал, амг төрөнгө сэтгэлтэй автаал. Энд ингээл автаал ингээ амин хуваагчсан бодол, нөө элдөө энэ зэ атгах сэжиг бодол. Эндээ автаал яваад байх юм бол чигчнээ сайхан газар байгаа. Чигчнээ гоё гоё тийм амглан тавин газар байгаад байгаад чи өөрийгөө зовоно гэж тийм. Нэгсэн дотор дотоод сэтгэлээ чинь тэр муу чанар чинь чамаг өөрийг чинь устгаж өгөө хийнэ гэж тийм. Тэд нар бол одоо хүний тэр дотоод сэтгэл бүр сүмбэр уулагч устгаж чадд тийм аа гэж. Одоо тийм шүү дээ бид нар ингээл одоо хүний тэр ханад чадахгүй шунал нь одоо дэлхийг сүйтгэж шүү дээ тийм ээ. Дэлхийн одоо энэ хамаг одоо газрын одоо баялагуудыг хуу хамж шүү дээ тийм ээ. Яаж алмаз гэл асар хатуу тийм юу байна тийм ээ. Тэр их хүртэл одоо ингээл юм зэрэг багад зүсэс хоол тэргээр хүртэл одоо бүр ингээд юм хийгээл тийм ээ. Тэгээ явчихсан шүү дээ. Тэгэхээр энэ чи одоо хүний дотоод сэтгэл гэдэг бол хүсэх юм бол тэр дотоод сэтгэлээс сүмбэр уулагч нураа чадах. Маа тийм аамир одоо хүч, тийм санаа, тийм одоо үйлдэл гарч ирнэ гэж. А тийм байж байгаа чиний энэ муу мах цусан бэ? Юу байх вэ гэж. Чамшиг өчүүхэн зүйлийг. Зүгээр л хоромхон төдөөд үнсэн давр болгоно л гэж. Тэр дотоод сэтгэлийн тэр шунал ормохыг атаом гэдэг бол тийм аюултай дайсан юм а гэж. За тэгээд за түүний дараа одоо тэгвэл эн чинь одоо агшин яг та эн чинь нэг хоромхон зурл надад ийм хор хөргөн штэ гэх юм бол үгүй энэ хор хөргөх цаг нь эц төгсгөлгүй гэж тэн дагийн юм давагаа гэж за миний ясаносын дайсан алин цаг хугацаа нь эхлэл төгсгөл үгүй мэт за тэгээ бусад дайсан бүгд ч тэр мэтийн урт хугацаанд хорлж исч чадна. За энэ одоо ертөнцид амьдарч байгаад бид нар янз бүрийн хүмүүстэй муудалцлаа, ам зөрлөө. Яг хаа тэд нар тэгэл
өнөөдөр хүнтэй нэг муудалцаад авлаа тийм. Энэ хэсэг хугацааны дараа найз болоод бүр дотны сайхан найз болж байна тийм. Тэр энэ насан тохиолж байгаа дайсан гэдэг бол тийм. Бид нарт юм урт хугацаанд хорлоод идэх зүйл биш юм аа. Тэр бол зөв шалтгаан нөхцөл ирэхээр нэг тийм болоод идэх гэж. А харин Нисан насан дайсан гэдэг бол чи сэтгэлэл одоо өөрөө сайн одоо өөрөө өөртөө сэрэмжтэйгээр өөрөө өөртөө санамсар мэдэмсэртэйгээр өөрөө өөрийн тэр эрүүл сараа ухаантайгаар л хандахгүй бол Нисан насан сэтгэл гэдэг бол чамаг зүгээр өхөн өхтөл чинь зовоо чадчихна гэж байна. Өхөн өхтөл чинь. Чамаг бол одоо хором төдөөд ч одоо чиний сэтгэлийг одоо эрүүл сар бол байлгахгүй. Чиний сэтгэлийг амар амгалан байлгахгүй. Чиний сэтгэлийг одоо тийм одоо юу хүмүүдээ сайн сайхан байлгаж байлгах боломжийг бол чамд олгохгүй гэж. Тийм болохоор нэсэн дайсан гэдэг нь бас асар хурд хугацаанд энэ төрөлд төдий биш. Тэргүүшгүй цагаас бизнесийн олон олон төрөлд хойш хойш авах бүх төрөлд тутамд энэ ясанасан дайсан ч бизнес хорлоно. Тийм болохоор одоо юу юм гэхээр хамгийн гол нь өөрөө өөртөө сэрэмжтэй байх хэрэгтэй. Санамсар мэдэмсэртэйгээр өөрийнхөө бие сэтгэлийн үйлдэлд хандах хэрэгтэй. Эрүүл сар ухаанаар хандах хэрэгтэй. Энэрнгөө ясвартхуунлаг дээрээс нь юмыг таньж мэдэх тэр нэг бэлэг оюунд гэдэг нь юмны тэр оо зүй тогтол учир шалтгааныг ухан бодож ойлгож чаддаг тийм одоо ухаалаг байдлаар тэгэл одоо ухаан санаандаа дадуулахгүй бол тэгэхгүй тэгэл нэг сэрэмж алдах юм нэг жоохон ухамсаргүй үйлдэл ухамсаргүй байдалд ингээл оршиход чиний тэр дотор сэтгэлд байгаа муу бодлууд чинь чамаа нөмөрөөл ороод байна гэж тийм. За тэгэхээр ер нь бол одоо бид нэр ингээл ер нь амьдралдаа бол хүн бол өөрийгөө мэднэ шүү дээ тийм. Яг төрсэн цагаас эхлээд одоо надад хичнээн одоо шунал төрж исэн, уур төрж исэн, атаа харсэл төрж исэн. Хүн одоо юмд атаархахаар сэтгэл ямар хэцүү байдгүй, уурлахаар ямар хэцүү байдгүй, нэг юм шунчхаар ямар хэцүү байдгүй тийм. Нэг юмд омогдоол омог бардам сэтгэл төрүүлчихээр яг нь тухайн үед өөрт мэдрэмж нь гоё байдаг боловч өөрөө нэг тийм юмны дээр гарцсан шиг мэдрэмж төрөх боловч яг хөндлөнгөөс өөрийгөө ажиглах юм бол тэр чинь үр дүнд нь юу арах вэ? Одоо өөрийнх нь байгаа тэр байдлыг харуул үнэхээр одоо ичмээр үү гэж бодсон. Тэгэхээр нэг басна энэ бүхэн чинь энэ сэтгэлийн муу чанар бол одоо өөрийг бол түр тэргүүшгүй цагаас ч зовоож исэн одоо энэ төрөлд ч одоо асар их хугацаанд одоо бид нэс 80 наслаа гэхэд бараг 80 насны бараг 199 хүн л энэ шунал ормохоо гатаа омог гэдэг чи биднийг бол хөөхөн дөнгөчөөд байгаа шүү дээ. За дөрөвт нь Нисанасыг нөхөр болгож үл болох нь учир шалтгаан. За тийм учраас Нисанастай чи нөхөрж болохгүй гэж. Энэ ч энтэй нөхөрж болохгүй. За тэгээд түүнтэй нийцэлдэн хүндлэн гүйлтэх аваас. За тэгээд бүгд тусыгэд амгалан гүйлтнэ. За өмнө нь гарсан тийм ээ. Бусад дайсан нугуудтай. За Нисанасаас бусад дайсан нугуудтай чи бол тэр дайсан нугууд чинь бол чамтай бол чамаг бол тийм үн урт хугацаанд бол эзэж хорлож чадахгүй гэж тийм. Нэгсэн дэ мөнхөд чиний дайсан байхгүй гэж. Мөнхөд чиний дайсан байхгүй. Мөнхөд. А тийм болохоор тэдгээртээ төмбөр буюу нийцэх аваас. Нийцэн хүндлэл үүлдэх аваас. Тэдгээр бүхэн тусыгээд амглан гүйлтнэ гэж. Тийм болохоор тэр Нисанасаас бусад дайсан гууд гэдэг бол одоо туйлын дайсан, мөнхийн дайсан биш учраас тэдэртээ бид нар ойлголцоод гоё ингээд яаж чадах нь тэд хүндэтгэж чадах нь тэд нар бид рүү буцаагаад харин бид нар тусвар гэнэ. Эргүүлээд бид нарт одоо ийдэг сайхан амтрах юма гэж. Харин Нисанасны нугуудыг шүтэн үлдвэс эргүүлэн зовлонгоор хорлон үлднэ гэж. Харин Нисанастай юм бид нар тэгэж одоо Нисанасын нэг амар
өргөж хүндлэх аль тийм ээ, өөрийнх нь дотор сэтгэлд байгаа шунал урмахыг хатаамгүй өмөрөөл тийм ээ. Тэрийг одоо тэрнтэйгээ одоо юу хэмдэ явсаж нийцэл ингэж яваад ах юм бол тэр чинь харин зөрүүлээ чамаа хорлно гэж. Зөрүүлээ чамаа зовлонд хөргөд юм. Түүнээс нэг чамд тусгалаад тийм зүйл бол хийдэггүй гэж. Тийм болохоор Нисанас гэдэг бол одоо мөнхийн дайсан юм а гэж. Шунал урмахыг хатаамгүй гэдэг хүний одоо мөнхийн дайсан юм шүү гэж. Тийм болохоор үүнтэй бол одоо хязээч нөхөрлж болохгүй гэж тийм нөхөрлөх нөхөрлнө гэдэг бол одоо тэгэл биднээс их өөрө хорлол руу ороод татдаг зовлон руу зовлонгийн хүлээсэнд оролцдог. За тэгвэл үн удаан одоо цаг өргөлж цаг үн удаан бөгөөд одоо цаг тотми дайсан болсон. За тэгээд хорлолын чуулган чуулганг маш их даривдуулагч ганц шалтгаан. Ганц шалтгаан нь миний сэтгэлд одоо үнэн баттай оршин байхад орчлонд би ай хаялгүй дурлан хаанаа суух блэ гэж. Тэгэхээр одоо миний сэтгэлд ийм аюултай тийм дайсан байгаад байна гэж тийм ээ. Ийм дайсан байгаад байна. Тэгээ энэ дайсан чинь бүр ганцаараа биш тийм ээ. Асар олголаа. Шунал байна, уур байна, мохог байна, атаа байна, омог байна. Тэгэл үүнээс салаалan гарч ирж байгаа 20 янзын муу сэтгэлүүд байна гэсэн шүү дээ. Тэр 20 янзын муу сэтгэлс үүдээс одоо айдас бий болж байна. Ямд гомдож байна, сөхөрж байна, итгэл үнэмшил алдаж байна. Сүулдэ одоо хүн одоо бүр амиач оролж байна шүү дээ. Ингээд миний сэтгэлд одоо ийм олон одоо аюултай зүйл байхад би одоо тэгээд энэ орчлонд одоо айх аюулгүй надад одоо айх аюул алгач гэдэг юм те. Одоо юу гэхэнд би энэ орчлонд одоо стаж аргалтай сайхан байна гэд ингээд одоо өөрт байгаа яг жинхэнэ одоо жинхэнэ мөнхийн тэр дайснаа одоо таньж мэдхгүй тгээ суугаад байна гэдэг бол яаж болох вэ гэж тийм. Тэр чи одоо маш гинэн болд юм аа гэж. Маш гинэн байна л гэсэн санаа гарч байна. За тэгээд орчлонгийн гяндан гэж байна. Орчлон бол одоо гяндантай зөрүүлж байна тийм. За орчлон бол гяндантай зөрүүлээд байна. Гяндан гэдэг нь одоо юу шүү дээ. Одоо маш харанхуй. За тийм шоронгоос харьцуулах нь бүр одоо хэцүү газар гэдэг. За орчлонгийн гяндангийн сахиул болсон. Орчлонгийн гяндан За орчлонгийн гяндан гэдэг нь одоо нэг өсөндөө юу хэлээд байгаа юм бэ? Тамийн орны хэлээд байгаа юм тийм. За хамгийн одоо орчлон хамгийн их одоо хүнд хүчээр зовлонтой тэр газар. За орчлонгийн гяндан болсон тэр тамийн сахиул төрөтнө. За хөнөөхийгээд биднийсийг одоо шам одоо царчлагч эрлэг болсон тэдгээр нь хэрвээ оюуны орон тогтсон тормет бол бас оронд даглаад ивэ голоё гэхээр надад амглан хаанаас байх вэ гэж тийм. За тэгэхээр нэг өсөндө одоо тамийн оронд төрч одоо нэг өсөндө за тамийн орон гэж ярихаас илүү зүгээр ингээд хажууд нь одоо хин нэг нэг тарчлаагаар зовоогоор хин нэг нь тийм одоо байх нь аналтай хажууд нь. Тэр хүн байгаа л өвөл хүн хязгаарч амглан байж чадахгүй шүү дээ. Өөрийг нь одоо зоочсон нүдээр л хорлол ингээл байнгын л одоо зүү хадаас юу байдгийг тийм ямар хатгаалт тийм байнгын одоо халуун хөт усаар хэвээр шүршээл. Тэгэл ингээд ахын бол одоо хүн бол одоо амар амгалан байж чадахгүй шүү дээ. Нэ тэрнтэй ээжлэх нь одоо шунал урмахыг ата ам гэдэг бол биднийсэн сэтгэл яг тийм болгох юм а гэж тийм. Одоо шунал бол одоо биднийсэн сэтгэлийг маш хүчтэй хүлээд баглаа хийдэг гэж тийм. Одоо бидний нэг юм шунчхараа ингээд тэрнээс одоо явж чаддгүй юм. Тэрэндээ ингээд ухаан санаа үлдчихдэг. Тэ мэ одоо биднээс ухаан санаа гэртэ ухаан санаанд байгаад байгаа мөрт сэтгэл нь шал өөр газар явж байгаа гэх шиг тийм. Ууралцахаараа уурална гэдэг чинь аюултай шүү дээ. Биднээс сэтгэлийг бүр ингээд дотороос бүр тэсгэл алдуулдаг тийм. За ата хорсол гэдэг нь сэтгэлийг ингээд дотороос ингээд хорсгоод байдаг. Биднээс биендэр гарсан
Одоо яар шарахыг ингээл бид нар ингээд даав маавгаар ингээд үрээд байл хорсон шүү дээ. Тэрэн шиг одоо сэтгэлийг дэмж хорсууд юм аа. Маш их өвтгөд юм аа гэж шаналгаад юм аа. За гих мэтэнд тайл айдсгүйдээс илүү янзын одоо сэтгэлийн маш олон мэдрэмжүүд байгаа шүү дээ. Сөрөг тед нар ч бол биднээс яг маш их одоо юу гэсэн тоо зовлон төрөгч байна гэж. За тийм байгаад миний сэтгэл хаанаас амгалан байх үү гэж. Тэр нэг гэсэн тоо ийм дотоод сэтгэлийн одоо муу чанарууд миний сэтгэл дүүрэн байхад энэ дүүрэн одоо муу сэтгэлүүдийн энэ хүлээсэнд сэтгэл чинь байсаар атал энэ хүлээсийг одоо султгах, энэ хүлээсийг одоо арилгах тийм одоо арга ухаан сэлэхгүй тэгээд нэг амгалан тавин амарч юмр суугаад байна гэдэг бол болшгүй зүйлээ гэж хэлж байна. Тэгэж ерөөсө болохгүй маа. За түүний мохоо хайм тухайд оюуны хүчийг үсэх нь. За тэр мэд. За хэдий ч нэ бибер дайсан энэ дайсанд илтэд энэ дайсан гэлтэд үнэхээр одоо даран сөнөхгүй бол тэр хүртэл би энд хичээл өгөл орхимоо гэж. За энэ одоо юу гэж хэлж байна хэр би одоо энэ шунал дурмхаг атомгийн дайсанг өөрөө сэтгэлд ямар ч хэлсэн нэг бүр даран сөнөгөд авч чадахгүй маа гэхэд адаглаад энэ сэтгэлээ нэг энэ шунал дурмхагийн одоо уурсгалд автаад энэний эрхэм сэтгэлээ алдаад явчихгүй нэг тийм хэмжээнд хүрэх хэстэн байна л гэж шүү дээ тийм. Тэр хэмжээнд одоо хүрээгүй хүртэл би бол одоо хичээнэ гэж тийм. Би хичээх ёстой шүү гэж дээ. Өөртөө одоо юу өөртөө хэлж шүү дээ. Өөрөө өөртөө хэлээд өөрөө өөртөө одоо зориг төсвөр хатууж бий болгох тийм одоо өөртөө сануулгах хэл чинь сануулж хэл чинь. За тэгээд төрхөн зурын тийм ээ өчүүхэн жижиг хорлолтч одоо ууран бухимдах уурлан бухимдах. За тэгээд дээрэс нь омог дэрэнгүү сэтгэл дэврэн гарч ирэх түүнийг эстар хүртэл одоо нойр үл хэрнэ гэж. За энэ одоо юу гэж хэлж байна гэхээр нэг өсөндөө бид нар өчүүхэн жижигхэн зүйлээс болоод ч ууралдаг бухимддаг тийм ээ. Өчүүхэн жижиг зүйлээс болоод ч бид нар ата хорсол омог дэрэнгүү сэтгэл давтдаг гэж. Тийм болохоор адаглаад нэг жижигхэн зүйлээс болоод уурлаад байдаг. Адаглаад нэг жижигхэн зүйлээс болоод амгадж атархаад байдаг. Тэр нэг байдлаа би засъя гэж. Адаглаад. Тэрийг засах хүртэл би ямар ч хэлсэн зүгээр ингээд таваараа он таваараа юм өдөө. Тэгээд ингээд одоо болгоом сэрэмж алдсан. Ийм маягтай би байж болохгүй юм байна гэж одоо өөрөө өөртөө тэгж санаж байж байна. За тэгээд тэрний дараа болох юм гэхээр тэрхүү нисонсыг төвчих одоо бэрхшээлийг туулахад одоо залхуурчул болно гэж тийм ээ үйлсэжүүл болно гэж тийм. За тэгээд ингээд дотоод сэтгэлээсээ одоо тийм зориг төвчээр үсгээд тэгээд одоо тууштай анги явж хахад мэдээж хүн өөрийнх нь дотоод сэтгэлийг өөрчлөлт засна гэдэг чинь асар их төвчээр шаардна маш их одоо юу шаардаа шүү дээ бэрхшээл даван тулах тийм та сэтгэл зүйн хүч шаардна тийм. За тийм учраас тэр нясанаас төвчгэд одоо төвчээд явхад ямар зүйл одоо саа дутхад тохиолд түүнээс одоо залхаж үүсэж болохгүй юм аа гэж тийм. За түүнд одоо гурван янз байна гэж тийм. Нүүн гэхээр за нясанаас мохоо чадах ховцос хөө хөёг өмсөн. За тэгээ түүнийг туулах одоо хатуужлыг одоо түүнийг мохоо хатуужлыг туулахад одоо залхах нь зогсгүй гэж. Одоо нэг өсөнд залхахгүй тухайд одоо нисоносыг мохоо оюун санаанда одоо тийм хөө хөёг бий болох хэрэгтэй гэж чинь тийм. За нисоносыг мохоохын тухайд хичээсний тус эрдэнэ. За нисоносыг мохоогоо одоо тууштайгаар тийм ээ. Тэр одоо бэрхшээлүүдийг даван туулаад ингэж явсан тус эрдэмний юм бэ. За тийм учраас нисоносыг мохоох тус эрдэм тим байгаа учраас нисоносыг мохоох тэр
одоо үйлдэлээ бодитоор хийх хэд шамдах хэрэгтэй. Шамдах нь зогсдог юм аа. За ийм гурван янзаар үзэх юм байна. За эхэнд нь одоо нисон эсвэл мохоо чадах хөө хоёгийг одоо сэтгэлдээ төрүүлэх хэрэгтэй юм аа гэдэг нь. За энэ одоо юу хэлж байна гэхээр өөрөө аянда өөх хатал одоо зовлон болох нисонс нөгөөд. За тэгээд дайны талбарт одоо шамдан хэрчээ гэдэг тийм. Дайны талбар шамдан хэрчээ мохохыг хүссэн чинь. За энэ дээр одоо юу гаргаж чинь хэр нэг гэсэн доо. За энийг доош нь уншиж чинь доот хөвгнөөс холбоотой юм. За тэгэл ном сум жад сэлэм сэлэм одоо буусан буухын сэлмээр одоо цавчигдхын гэсэн утгатай нь одоо буух гэдэг юм. Тэргээр одоо цавчигдж одоо хорлогдхын тэр зовлон одоо үл хайхран. За тэгээд хэрэгэ одоо хэрэгэ бүтээлгүйгээр одоо эргэж буцаж эргэн буцсан шамтрал үл болмоо гэж тийм. За тэгэр нэг өсөндө юу гэж хэлээд байгаа нэхэр одоо чи бид нар бол одоо яа гэв гэхээр өөрөө аянда өхнө гэж тийм. Одоо бид нар бол одоо хүн гэдэг бол тийм шүү дээ тийм ээ. Өхөхгүй гэсэн ч угаасаа л өхнө. Ойлгомж. Өхөл бол одоо зайшгүй нэгт. Хоёрт нь өхөл зайшгүй ихэн дээр биднээс дотор сэтгэлд одоо биднийг зовоон шаналгаад байгаа тэр нэг муу сэтгэл байна гэж тийм. Энэ байдлыг ингээ харахад бол үнэхээр инэр чайлахын орон юм а гэж тийм. Инэр чайлахын. Одоо хүн одоо өхөхгүй гэсэн ч өөрөө өхөөд байна. Зоохгүй гэсэн ч өөрөө өхөхгүй зовоод байна. Энд чи одоо ийм нөхцөл байдалд орцсон юмыг одоо хөндлөнгөөс харах юм бол бид одоо инэр чайлахаас өөр яах вэ гэж тийм. За тийм болохоор нэг өсөнд өөрийгөө одоо хөндлөнгөөс харах хэрэгтэй л гэж юм л та. Өөрийгөө хөндлөнгөөс харах юм бол одоо чи өөрийгөө хөндлөнгөөс ингээ харах юм бол чи бол одоо ингээ өөрөө ирэхгүй өхөн. Чанд өхөн гэж бодсон ч гэсэн чанд өхөлөр. Чи зовхгүй гэж бодсон ч гэсэн өөрөө ирэхгүй зовоод байна. Яагаад гэвэл тэр зовлонгийн шалтгаан болсон одоо муу бодол сэтгэлүүд нь чамайг тэр зовлонлоо хөтлөөд байгаа одоо муу бодол санаанууд нь чамайг ингээ сэтгэлээ чинь одоо хүлчээд байгаа даа. Тийм болохоор чи өөрийгөө хөндлөнгөөс харах юм бол үнэхээр одоо өөрийгөө одоо энерч нэг үсэх өрөвдөж хайрлах тийм байдалтайгаар харах юм аа гэж. За тэгээд ийм байдалтай байхад тэгвэл одоо өөрөө чинь тийм одоо зовлонд нөхцөлд оруулаад байгаа тэр муу сэтгэлүүдийг одоо тэгвэл дарах хэрэгтэй юм биш үү гэсэн. Одоо өнцөг бий болно шүү дээ тийм. Тэгэхээр одоо тэрний дарахын тухайд тэрнтэй одоо байлдна гэсэн үг тийм. Одоо нэгсэндэ бид нар шунал уур мохог атаа мохтой одоо биднийсэн сэтгэлийг одоо дайны талбар гэж бодох юм бол дайсны хэн байх нь вэ гэхээр шунал уур мохог атаа мохох. А манай талын тэр цэргүүд нь юм байх нь вэ гэхээр нөгөө нэг зөв сайхан бодол оюунууд тийм ээ сэтгэлийн дээр сайн сайхан чанар. За тэр сайн сайхан чанаруудаа одоо үүсгэхэд тэгээд тэр одоо сэтгэлийн муу чанартайгаа одоо дотор сэтгэлийн дээр талбар дээр одоо байлдах хэрэгтэй юм а гэж. За тэгээ байлдаад явхад одоо дотор сэтгэлд чинь маш их одоо шамтрал бий болно. Зарим үедээ бүр ингээд орчмоор юм шиг тийм залхуур бий болно тийм. Зарим үед өнөхөр одоо дайсны төр ном сум жад сэлэм хөр зэрэг бие чинь тасдж байгаа юм шиг сэтгэлд чинь тийм хэцүү бэрх тийм одоо юу бий болно тийм. Мэдрэмж бий болно гэж. А тийм зүйл бий болсон ч гэсэн тэдгэрийг үл хайхраад тэдгэрээ даван тулч чадах хэрэгтэй гэж. Тэгжвэж л одоо тэр дотоод сэтгэлийн муу чанаруудыг бид нэ сэтгэлийн хаан сайн чанаруудаар бид дараа нь шинэ сурах юм аа гэж. Тэгэхгүйгээр одоо бид нэр ямар ч тийм одоо бэрхшээл дотоод сэтгэлээ одоо ялан дэлхийн тухайд ямар ч тийм бэрхшээл хатуулжлыг даван тулахгүйгээр зүгээр ингээд амгалан тайван сууж агаад хүний сэтгэл одоо тэр шунал уур мохог атаамг хүлээснээс гарчдаг зүйл гэж байхгүй гэж тийм. За тийм болохоор мөнхийн зовлон бүхний шалтгаан болсон. За одоо аштын одоо төвлийн дайсан
түүнийг магад одоо мохох одоо хичээнгүй би хичээнгүй одоо одоо юу хүмүүс туугийг бадраая гэж тэнэ. За олон зун жовлон зовлоны шалтгаан болсон аль нь түүгэрч гансарч метрхийг одоо үл үүсэх хичээн шавдмаа гэж. За нэг өсөндө одоо ингэж за тийм болохоор альваа одоо тэр дотоод сэтгэлийн чинь ер нь бид нар ямар нэгэн тийм эрдэм өөртөө одоо хэрэгтэй зүйлийг өөртөө бий болгохын тухай заавал нэг юу тоолдох шүү дээ тийм ээ. Одоо саад мэрхшээлээ заавал одоо даван тоолох хэрэгтэй болдог. А тийм болохоор дотоод сэтгэлийн тэр одоо өөрөө чинь зовоод байгаа тэр муу сэтгэлийн муу чанар одоо дарам мөхөн гэдэг нь энэ орчлын ертөнцийн хийхэд хамгийн хэцүү зүйлээ гэж. Тэрийг даван туулж тэрний эсрэг одоо босож тэрийг одоо өөрийнхөө сэтгэлд одоо нухчин дарж аван гэдэг нь энэ ертөнцид хийж чадхад хамгийн бэрх зүйл гэж. А гэхдээ энэ нэг чи одоо дарах нь ямар хэрэгтэй юм хэрэг. Энэ чинь одоо чамаг мөнхийн зовлон гэж шалтгаан болоод байна гэж. Чиний одоо мөнхийн зовлон гэж шалтгаан болоод байгаа учраас чиний одоо хамгийн одоо болгоомжлох хэрэгтэй. Хамгийн их одоо гол байгаа болох хэрэгтэй. Тийм дайсан чинь юм шүү гэж. Тийм болохоор энэ дайсан болж байна. Би одоо магад заавчгүй дарах. Ядаглаад энэ дайсны эрхэнд орохгүй байх. Тийм нэг одоо зориг төвчэрийг одоо үүсгэе. Тэрний тухайд би одоо тэр байлдааныхаа одоо өөрийнхөө сэтгэлийн тэр зөв сайн чанаруудыг цэрэг гэж төсөөлөд байгаа шүү дээ. Тэр цэргүүдэг ором зориг нь оруулахын тухайд би одоо дайныхаа тугыг мандуулъя гэж тийм ээ. Дайныхаа тугыг мандуулаад тэр цэргүүдэд ором зориг оруулжсэн тийм үг хэлье гэж тийм ээ. А тиймэрхүү юм гаргаад шүү дээ. Тэгээд одоо гансарч шамтрах, мятрахгүйгээр одоо би тууштай явъя гэж. Одоо өөртөө юм гэж тийм одоо дотоод сэтгэлдээ тийм юу би хөө хуяг. Одоо энэ хөө хуяг сэтгэлийн хөө хуяг гэж хэлээд байгаа юм л дээ. За тэгэхэд нэг өсөндө энэ дотоод сэтгэлд урам зориг оруулахын юм маань одоо юу шүү дээ. Одоо бид нэр амны уншлага гэж хэлээд байгаа. Эдгээр зүйл өчн байхгүй. Амны уншлага дотор бол одоо маш олон зүйлүүд явж байгаа шүү дээ. Тэрэн дотор чи яагаад ясвартхантай байх хэвстэй юм? Яагаад чи бусдыг хайрлах хэвстэй юм? Яагаад одоо төсвөр хатуужльтай юмд одоо тийм хичээнгүй оюун санаагаа одоо төлөв төвшин юмд одоо эрүү сараа тухаанаар хандах. Яагаад чи өөрийнхөө амийн хувийг одоо тэргүнд тавьж болохгүй тэрний учир шалтгаануудыг тооцсон байгаа. Тэгээд тэр учир шалтгааныг тооцсон үгээ уншаад тэгээд тэднээсээ ингээд басалгаа тэдгэр үрдэнд бий болж байгаасаа ач тусууд юм гэж болож тэр ач тус нь бодох тусам хүний сэтгэл одоо маш их дуршил бий болдог тийм. За эдгэр чинь бол нэг гэсэн дээр бид нар өөрийнхөө сэтгэлийг одоо нэг гэсэн дээр яагаад байна гэсэн үг шүү дээ. Урам зориг оруулж байна. Цаанаас нь одоо тэжээгээд байна гэсэн үг шүү. За тэгээд энэ муу сэтгэлийг одоо мохоход ингэж одоо хичээл сэтгэл гаргаж байгаа нь хоёр үр дүнтэй гэж. Нэг нь болохоор чи өөрийнхөө өөртөө тусалж байгаа хамгийн төгс сэлбэр юм а гэж байна. Тэ? Чи дотоод сэтгэлийнхэн дээр муу чанарыг ялан дэлж байгаа гэдэг бол чи өөрөө өөртөө хөрөнгө оруулж байгаа ч гэдэг нь чи өөрөө өөртөө тусар гэж байгаа хамгийн төгс сэлбэр. А тэр нь бусдад туслах хамгийн сайн арга юма гэж. Нэгсэндээ бид нар дотоод сэтгэлд одоо шунал уур мохог ата омгийн тэр одоо хүлээсээ бид нар сэтгэлээсээ ячнаа сан султгах чадна төдий чинээр би бусдад илүү сайн туслах чадна. За тийм болохоор ийм хоёр одоо гайхамшигт ач тустай юм аа. Тийм болохоор энэ өөрийнхөө одоо дотоод сэтгэлийн муу чанарыг одоо дарам мохох энэ нэг одоо юунд одоо энэ одоо үйл явдал тийм ээ маш одоо хичээх хэрэгтэй. Энэ хичээж байгаа нь одоо чи өөртөө бүтээж буй хамгийн одоо гайхамшигтай хөрөнгө оруулалт гэж хэлж болох байтал орчин үеэр хэлэх юм бол за тийм учраас чи энд тохиолдох нэг жижиг сажиг тийм одоо бэрхшээл зовлон гол хүлцэх хэрэгтэй юм аа. Хүлцэх нь зөвхөстэй юм аа. За тийм болохоор энийг одоо ямар үгээр хэлж байгаа нэрэ тус үгүй дайснаар ата шарх сорв ота сэтгэлдээ гаргаад чи тус үгүй дайснаар шарх сорв
биендээ гаргасан чи түүнийг чимэг хэмээн одоо магтан үлддэг гэж. За бид нар бол одоо ингээл тэгдэвш одоо бусдтай ингээл хэрэлдээл маргалдаал энэ нэгэнт зодолч хэлтэл тийм ээ. Тэгэл янз янзын одоо шарх сорвч юм биендээ авчхараа тэргээр одоо яа гэх юм. Сүулт нь ярихаараа ингээл тэргээр ингээл бахархсан маягтай ярьдаг гэж тийм. За тэр бол одоо чи тэр чим бол чиний тэр муу сэтгэлээс гарч ирсэн тийм одоо юу шүлтэй гэж нэг гэсэн та. Үрдүн шүлтэй. А тэр нь тийм зүйл чи одоо бахархаад байж ш. Тийм болохоор одоо гайхамшигт их хэргийг бүтээхийн тухайд үнэхээр шамдах, шамдлыг төрөө төрваад. За тэгээд төрөх юм бол төрөх юм бол эдгэр бүхэн иргэн надад иргэн намайг хэрхэн яаж зоох бэлээ. Тэгэхэр нэг өсөндө энэ нэг дотоод сэтгэлийн тэр хүч зоригийг бий болгоо. Тэгээд тэр шунуул урмхаг атаоны сэтгэлээс ямар ч асан нэг ингээд дарж чадахгүй махад тэрний эрхэнд орохгүй байх. Тим хэмжээний нэг арга ухаан. Тим хэмжээний нэг сайхан сэтгэлийн тэн одоо өвдөс аргыг чи хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэр нь шамдах юм бол эргүүлээд одоо чамайг энэ одоо стил ч юм уу чанараа тэг чамаа зовлонд очруулах нэг цаанаас байх үлээ гэж байна. За тийм болохоо түүгээр бахарах хэрэгтэй гэж байна. Сэт нэгсэндөө би сэтгэлээ өөрийнхөө эрхэнд оруулчлаа шүү дээ. Би өөрийнхөө сэтгэлийг өөрөө удирдах чаддаг болчлоо шүү дээ гэсэн тэр зүйлээр одоо бахарах хэрэгтэй. Нэгсэндөө чи тэр хин нэгэн та зодолчд нүдтэй давсан тэр сориороо бахархаад байдаг бол тэгвэл одоо чи өөрөөхөө сэтгэлийг өөрийнхөө гарт оруулсан. Ямар ч асан би хүн болж төрсний нэг гавья бүтээчлээ шүү гэсэн тэргээр одоо бахарах хэрэгтэй гэж байна. За нэгсэндээ хүний төрөл авсны хамгийн гол хэрэг чинь ер нь хамгийн гайхамшигтай хэрэг бол тэр шүү дээ. Өөрөөхөө сэтгэлийг өөрөө удирдах чаддаг. Өөрөө ухамсартайгаар өөрийнхөө сэтгэлд эзэн сууж чаддаг. Тэр чинь л одоо хүний хийж чадах хамгийн гайхамшигтай зүйл шүү дээ. Энэ нь одоо адгуу сантай хийж чадахгүй шүү дээ. Хоошо юм тэр. Хийж чадахгүй. Хүнд бол тэр оюун санааны хамгийн гайхамшигтай хүч нь байгаад байгаа учраас тэр хүчээ ашиглаж олсон тэр үрдүнгээр одоо бахарах хэрэгтэй. Тэр хүчээр олж чаддаг шунал дур мохгийн эрхээр хийсэн түүнес би болсон дэлдэн зэ шах сорвоор ингэж ломогдож аархаад байх нь одоо ямар тэхэр зөвхөстэй байна вэ? Бодох хэрэгтэй гэсэн санаа гаргав. За тэгэхээр энэ бол одоо өөртөө одоо тусрагч байгаа хамгийн гайхамшигтай тус юм аа гэж. А тэгэж хэлж байна. Тийм болохоор чи одоо өөртөө одоо бахархал төрүүлэх хэрэгтэй шүү. Энэ зам мөрөөр явж байгаа даа. За хоёрт нь бол одоо бусдад тус болох хамгийн гайхамшигтай одоо шалтгаан юм аа. Тийм болохоор чи бас энэ зам мөрөөр явж байгаа даа. Бахархалтай байх хэрэгтэй гэж. Энэ зам мөрөөр явхад одоо зовлон бэрхшээл тохиолдох тийм хөлс сурах хэрэгтэй. За одоо загасчин хийгээд ярахчин. За тарайланч тэргүүтэн байна. Өөрийн амжиргаа төдийхний тусад одоо сэтгэгч. За өөрийн амжиргаа төдийхний тухайд одоо сэтгэж амьдрдаг аа гэж. За тэгээд халуун хүйгээд одоо хүйтэн тэргүүтний хорлолыг одоо хөлдсөн байхад. За тэгээд амтны амгалан тус амгалангийн тусын тулд би одоо хэрхэн хөлдсөхгүй байх вэ гэж. За тэгэр нэг басна доо хүн ингээд одоо элдв янзы одоо ажил мэрэгчтэй хүмүүс загасч хүмүүс байна. Махнидлач хүмүүс байна. Тарай тарддаг хүмүүс байна. Тэгэл энэ ертөнцид ажил мэрэгжил эрхэлж байгаа бүх хүмүүс өөр өөрсдөө одоо өнөө маргааш хоол олохын тухайд ажил хийж явж байна. За энэ явж байхад одоо маш их одоо зовлон бэрхшээл тохиолдно. Би хаана өвдөн амьдралд асуудал гарч байгаа ч гэсэн тэр бүхнийг одоо хүлцээд тэр бүхний даван туулаад явж чадчихна. А тийм байхад тэр хүмүүс одоо зөвхөн өөрийнхөө өнөө маргаашийн одоо тэр амгалангийн тусад амгалангийн тухайд энэ их зовлон бэрхшээлийг даван туулж чадчихна. Би одоо өөрөө өөртөө хамгийн сайнаар тусалж чадах. Бусдад хамгийн гайхамшигтай тусалж чадах. Тийм одоо чадварыг эзэмших гэж байж байж энэ чадварыг эзэмших тэр арга замаар явж байхдаа үгүй яагаад шамтарч одоо яагаад шамтраад байгаа юм бэ гэж. Шамтарч болохгүй шүү дээ.
энэ ч одоо одоо тийм аваа гайхамшигтай хэргийн тухайд бол одоо хүлцэд өнгөрөх нь одоо бэрхшээл зовлонгод хүлцээд гарах нь бол одоо зөвхөстэй шүү дээ гэж хэлж байна тийм үч үхэн нэг өнөө маргаашийн одоо хол хоол өвчнээ төлөө одоо явж байгаа хүмүүс тэгж их одоо татуужил зовлон бэрхшээлд даван туулж байгаа хэд одоо тэрэнтэй зүүрэл үүж одоо хэлж байна. За гуравт нь болохоор одоо за ингээд энэ одоо хоёр зүйл. За гуравт нь болохоор юу гэж юм бэ? Одоо өөр өөртөө тавьсан тэр тангараг ам тангараг тийм. Нүсэнд өөр өөр их зарчим зарчмаа одоо тууштай явах явахын учир шалтгаан юм нэ гэж. За тэр нь одоо нүсэнд би миний одоо зарчим бол тэр гэж одоо ярьж штеп. Миний зарчим бол нүсэнд өөрийнхөө дотор сэтгэлийг одоо өөрийнхөө одоо удирдлаганд авах. Өөрөө өөрийнхөө одоо жолоодганд авч сурах. Нүсэндээ сэтгэл хөдлөлөө би өөрөө удирдах сурах. Тэр бол миний одоо одоо зорилго юм. Энэ бол миний тууштай явах зам юм аа гэж. За тэгэхээр за тэгэнгүүт одоо нэг юу гарч ирж байгаа юм байна л да. Одоо ингээд чи одоо энэ замаар явхад одоо өөртөө ч тустай, бусдад тустай. За тэгээд дээрэс нь энэ нөрөө одоо чи одоо өөрийнхөө бүр мөнхийн тэр одоо туйлын дайсан гэж дарж авч байгаа. Тим зүйл юм аа гэд хэлэнгүүт. Тэгэнгүүт одоо зарим хүмүүс тэгж дээ тийм ээ. Бусдын сэтгэл байгаа тэр муу санаа сэтгэлийг одоо мохоохон тухай чи үүнд суралцж байвал болно гэж болно. Гэхдээ жи ганцхан өөрийнхөө сэтгэлийн тэр муу чанарын мөхөхийн тухайд ингэ суралцж байгаа чинь хэд амиа бодсон тийм хэлбэр рүү явчихж байгаа юм биш үү гэж тийм. Нэгсэндээ чи амиа бодсон хэлбэр рүү яваад байгаа учраас амиа бодсон өөртөө одоо тэр нэг юм хүссэн зүйлээ орхичул зүгээр юм биш үү гэсэн тийм нэг санаа гаргаж ирж байна тийм. За тэгэж гаргаж ирэнгүүт тэгэж хэлэнгүүт юу гэж хэлж байна вэ? За 10 зүгийн окторгын хязгаарт тулсан амтун бүхний нисоносоос гэтлэхэд за тавьсан тангараг аль нь тавьсан тангараг тэрийгэ бич нисоноос нуудас эс гэтлэх хүртэл. За тэгэд би өөрийн за нисоноос нуудас эс гэтлэх хүртэл өөрийн хэмжээг одоо өөрийн хэмжээгч одоо эс тодорхой одоо тодорхойлч чад одоо өөрийн хэмжээгч одоо бүрэн төгс тодорхойлоог тэг цаг хүртэл тавьсан өгүүлсэн ам тангараас хизээч үл нэцсэн байна. За нэг өсөндөө юу гэж нэхэр энэ утга нь энэ шүлгэн дээр одоо яг утга санаа нь юу гараад байна гэхээр нэг нь өсөндөө амтан гэдэг бол одоо хязгаар гүмэ гэж. Яагаад тэгэхээр октургүй хязгаар гүмэ гэж. Октургүй хязгаар. Октургүй хязгаар байхгүй учраас орчлын ертөнцид хязгаар байхгүй. Орчлын ертөнцид хязгаар байхгүй учраас амтанд хязгаар байхгүй. Тэгэхээр хязгааргүй амтны зовлонгийн шалтгаан болсон тэр шунал урмхаг атаа омог гэдэг. Энэ бүхний тэр одоо арилгач тийм ээ тэр амтан бүгдийг энэ одоо дотоод сэтгэлдэн байгаа дага тэр зовлонгийн хүлээснэс нь гитлэн гисэн тэр энэ тангараа бол би хизээч энэ тангараас нь няцхгүй. А энэ тангараа биелүүлэхин тухайд би өөрөө амтны бусдыг тэр зовлонгийн шалтгаанаас нь гэтлэж чаддаг бод юм болох хэрэгтэй юм аа гэж. Түүнээс би өөрөө бол бусдыг одоо тэр зовлонгийн шалтгаанаас нь гэтлэх ямар ч мэдлэг байхгүй ямар ч чадвар байхгүй гэж би одоо бусдыг яаж тэгэж зовлонгоос гэтлэх юм бэ? Тэгэхээр эн чинь одоо цаана бол одоо ингэж одоо өөрийгөө ч гэсэн би энэ зовлонгийн хүлээсээс гэтлэх гэж бодож байгаа юм. Хэлж байгаа үг нь өөрөө амин хуваа хичээсэн өөртөө нэг юм наагаад байгаа юм шиг бод боловч хүн юу юм бэ гэхэд бусдад туслах юм а гэж. Тэм болохоор энэ миний одоо өөрийгөө ч гэсэн энэ зовлон хүлээсээс гэтлэх гэдэг ачаа чинь амин хувь хчсэн бод биш юм а гэж. Энэ зорилго нь өөрөө бусдыг зовлонгоос одоо гэтэлгэх тэм арга хэрэгсэл болох гэдэг юм а. Би өөртөө олж авсан тэр одоо өөртөө туршлагаар олж авсан тэр мэдлэгээ өөртөө олж авсан тэр чадвараа тэрийгээ би бусдад зориулж байгаа юм а. Нүсэнд өөрт байгаа сайн сайхан зүйлээ тэр чигт нь одоо бусдын амар амгалангийн
одоо өмнөс бусдын амар амгалангийн нөхцөл, бусдын амар амгалангийн одоо шалтгаан болоход би зориулж байгаа учраас энэ бол амин хуваагчсан бод нэрээсээ биш шүү гэж. За тэгэж хэлж байна. За тэгээ гуравт нь бол одоо за ийм одоо учир шалтгаан байна. Ийм одоо гайхамшигтай ач тус байна. Тийм болохоор одоо яах ёстой вэ? Тийм болохоор одоо нясанасыг мохоох тэр яг үйлдэлтэй одоо шамдал хичээнгүүгээр хандах нь зохистой юм аа гэж тийм. За үүнд одоо хоёр байна гэж тийм. За нясанасыг ерөндөгт шамдах. За тэгээд нэг нь хоёрдог нь болохоор эзээ ч нясанасыг эрхэнд орохгүй байхад шамдах гэж. За ийм хоёр шамдлаар одоо явах нь шүү дээ. Эхлээд одоо нясанасыг ерөндгийг өөртөө дадуулах хэрэгтэй байна. За нясанасыг ерөндөг гэдэг бол одоо юу шүү дээ? Яс суртахуун байна. Инэрэл хайр байна. Анхаарал, төвлөрөл, сэтгэлийн төр, төлөвлөл, төвлөрлийн чадвар байна. Альвааг одоо бэлэг оюунлаг чанараа харж чадах тийм чадвар байна. Амийн хуваа өөрийгөө одоо нэгттэй байна. Тэ мэ? Өөртөө одоо тэр одоо бидний сухамсарт энэ бодол өгөх хана тийм. Яг бусдыг одоо дорд үтсэн тийм хэлбэр байхгүй ч гэсэн зүгээр ингээд ухамсартайгаар өөрийнхөө одоо өөрийгөө борлуулад өөрийгөө болгоод яваад байгаа тийм байдлаа. Тэр тэрийг ч гэсэн бид нар одоо тодорхой хэмжээнд заалах хэрэгтэй юм аа гэж тийм. За тэгээд нэг өсөндөө юу гэхээр хийж байгаа үйлдэл болгоно. Өсөндөө дотоод оюун санаанда нэгсэндөө бусдыг хүндэтгсэн бусдын зар одоо амар амгалан бүтээх тэр зүйлд нь өөрөөсөө хувийн нэр оруулаа гэсэн тийм бодол санаг одоо заавал хөөртөө тех хэвчтэй амал гэж хэлээд байна. Түүнээс одоо бусдын зар юунд хувийн нэр оруулах тийм нэг бодол оруулах гэсэн бодол байхгүй оруулахгүй гэсэн бодол байхгүй. Гэтэл нэг зөвөр одоо эрүүл ухаантайгаар өөрөө өөрийгөө болгоод яваадтык. Аа тийм хүмүүс байдаг байна тийм. Тэгээ тийм бол тэр ч гэсэн бас нэгсэндээ зүв боловч яг оюун санаан дотор бол тэр бусдыг гэсэн тэр сайхан сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй юм аа гэж. Тэгжвэж бид нар дотоод сэтгэлийн тэр амар амгалан олж авд юм аа гэж. Нэгсэндээ дотоод сэтгэлийн тэр амар амгалан гэдэг бол бусдыг хайрласан өөрт байгаа сайн сайхан зүйлээ бусдын төлөө одоо тодорхой хэмжээнд зорж чаддаг, зориулж чаддаг. Бусдын амар амгалангийн одоо уг шалтгаан одоо хувруулж чаддаг тийм. Тийм сайхан дотоод оюун санааны тийм хүч хүнд байх хэрэгтэй юм аа. Тэр бол одоо хүний дотоод сэтгэлийн хязээ ч мохошгүй тэр амар амгалан алс жаргалын одоо үндсэн толбор мэт гэж тийм. За тэгээд одоо нясанасын ерөндгийг дадуулах. За нясанасын ерөндгийг дадуулах гэдэг нь за тийм юм учир нясанасыг мохоход одоо цаг үргэлж одоо үл нясшгүйгээр үүнд бивэр одоо шунам дурлая гэж. За тэгээд за кондус үнэ гэхээр одоо нясанасыг өстөнд дайсанд бариад тэмцэлтэн үлтийг. За одоо нясанас гэдэг зүйлийг бол одоо өөрийн өстөд жинхэнэ өстөнд дайсан юм аа л гэж одоо харах хэрэгтэй гэж үү. Тийм болохоор одоо хүнд хүнд ч уурлах шаардлагагүй гэж тийм. Хинч миний дайсан биш. Одоо намайг элдв муухайгаар дайрж байгаа хүн ч миний дайсан биш. Намайг одоо хорлож хөнөөж байгаа хүн ч миний дайсан биш. Тэгэхээр хин дайсан гэхээр тэр хүний тийм үйлдэл гаргуулад байгаа тэр шунал буур мох ята мох тэр нь өстэй жинхэн дайсан юм аа гэж харах хэрэгтэй гэж тийм. Тэгэд ирэхээр бид нар одоо хүнд ч уурлах шаардлагагүй хүнд ч одоо хэнийг ч одоо янз янзын элдв янзаар одоо харах шаардлагагүй тийм. Хэнийг ч одоо нүг одоо гэмийн отох шаардлагагүй тийм. Тэр нэг өсөнд тэгэхээр дайсна л одоо зөв тодорхойлоод аваа л гэж хэлж байна тийм. За тэгэхээр энэ нясанасын энэ аюултай дайсан бол намагч миний сэтгэлд ч ороод намайг зовоод байна.
Ерөнхийдөө энэ орчлон хорвоод амьдэрч бүхэл амьтаа голтой болгоом сэтгэл дотор. Энэ нэг шоно дурын мохог атом гэсэн юм уу дайсан орчод тус тусын зовоогоо тийм нийтээр нь хооронд нь эрэлдүүлж маргалдуулж ингэж зовоогоо тийм тэр чигээрэл энэ орчлон хорвоод энэ юм дайсан л зовоогоо гэж одоо ойлгох хэрэгтэй. Тэр дайсныг бол одоо гаднаас ирэх хэрэггүй. Актер дотроос нь ирэх хэрэгтэй гэж хэлж байна. За тэгээд одоо ингэ хэлсэн чинь одоо ингэ хэлсэн чинь бас нэг одоо хүн гарч ирээд юм асуусан ба шүү дээ, тийм ээ. Одоо Шантидивагийн юм байна. Тэгвэл одоо чи Нисанаас ерөндөгт одоо шунаад Ясанаста уурлаад ингээ явчихаар эргэж чиний сэтгэл нөгөө шунал уурч нь ингээд аривдаад байгаа юм биш үү гэж. За ингэж асууж байна тийм ээ. За ингээ асуусан чинь За ингээ асуусан чи одоо юу гэж төрөхгүй. Наа чин бол тийм уур шуналын одоо төлөвийн зүйл биш юм аа гэж тийм ээ. Одоо нэг үсэндээ яг бид нар одоо юхэмдээ яг шонол уур гэж яг юу хэлэх вэ гэдэг одоо бас уг нь тодорхойлол хэрэгтэй болж шүү дээ. Тодорхойлох хэрэгтэй. Мэдээж одоо бид нэр одоо яг дайсан чи хэмбэ гэдгээ хэмбэ гэхээр одоо шонол уур мохог юм аа гэж одоо тодорхойлох ёстой болохоос биш. Тэгж тодорхойлох ёстой болохоос биш. Тэр шонол уур мохог гэдэг зүйлээ одоо бодтой хүн шиг бийчүүлж гаргаж зарил тэ. Тэрнээсээ болоод Энэ шунал дур мохогд одоо биднийс зовоогоод байгаа гэхэл тэрнээс болоод улам л одоо нэг тийм энэ шунал дур мохогкаас одоо түргэн гэтлэмээр энэ гэдэг юм. Энэ одоо түргэн гэтлэхтэй арга зам байна ч гэдэг юм. Тэр одоо нөхцөл байдлаас давсан тийм хүлээлт бий болгоо. Тэрнээс болоод одоо өөр өөрийгөө одоо тийм хэт яруу байдлаас болоод өөрөөрөө тийм юунд оруулцдаг хүмүүс байдаг байх юм л дээ тийм. Одоо таагүй мэдрэмж ч гэдэг юм аа тийм ээ. Тийм байдлаас бол сэтгэл санааны тийм уур бухимд тийм зүйл оруулцдаг хүмүүс байдаг байх. За тэр бол одоо тэр нөгөө нэг Нисанасаа яг дайсан гэж харах гэхээсээ илүү нөгөө өөрийнхөө сэтгэлд нөгөө ухамсартайгаар хандаж чадахгүй шүү дээ. Өөрөөхөө сэтгэлдээ ухамсартайгаар байгаа бодит байдлаа яг бэлэг оюунлаг тэр ухамсараар байгаа бодит байдлаа бодитоор нь харж бодитоор нь хараад тэрийг одоо хүлэн зөвшөөрч чадахгүй а тийм төлөвт орчод байгаа юм л да. А түүнээс чинь Ясанас бол одоо яг жинхэнэ амтан бүхний хорлол биднийс тэр чигтэн зоогоод байгаа юм дайсан мөнгөө л мөн. А энийг мөхөх тэр одоо юу нь ерөндөг нь бол одоо хамгийн одоо тэрий дарам мөхө хамгийн сайн арга гэвэл мөн. Ингэж одоо сайн зүйлийг сайн гэж бодох, муу зүйлийг муу гэж бодох нь өөрөө шонол уур биш юм аа гэж хэлж байна. Шонол уур биш юм. Харин сайн зүйлийг сайн гэд байгаа бодит байдлаас нь хит давуулаад одоо хүлээлт үүсгээд тариндаа одоо тэр нэг юу болоод тийм ээ. Тэрнээс нэг одоо үр дүн нэг хараад байгаа гэдэг. Тэг хүлээсэн хүлээлтэр харсан хараад байгаа тэр үр дүн яг өөр их нь бодсон шиг нь гарахгүй болонгүй тэрнээсээ болоод цохолдоод уурлаад байгаа тийм. Тэр өдр чинь бол одоо шуналаас бий болж байгаа. Тийм зүйл юм аа гэж. Тэгэхээр нэг өсөндө шунал гэдэг бол одоо хүний гүнээ сэтгэлэг шунал гэдэг бол юунаас бий болж байгаа вэ? Бодит байдлаа бодитоор нь үнэл цөмөд хүлэн зөвшөөрч чадахгүй байгаа. Нөгөө тийм байдлаас одоо шунал бий болж байна. Бодит байдлаа бодитоор нь одоо эрэг бодит байдлыг яг эрэг бодит байдлыг хүлэн зөвшөөрөх сөрөг бодит байдлыг яг сөрөг гэсэн тэр учир шалтгаанаар нь танин мэдээд хүлэн зөвшөөрөх ингэж хүлэн зөвшөөрч чадахгүй болоод ирэхээр одоо нэг өсөндөө юу гэхэндээ бид нэгдүгээр ангийн хүүхдийг нэгдүгээр ангийн хүүхэд гэж ойлгохгүй тэрийг одоо 10 дугаар ангийн хүүхэд гэж ойлгоод тэгээд тэрнээс 10 дугаар ангийн хүүхдийн мэдлийг шаардаад байвал тэр чинь болохгүй шүү дээ. Тэрэн шиг л юм л да. Шунал гэдэг бол нэг тиймэрхүү. Яг нэг тухайн зүйлээ тухайн зүйл чи яг юу вэ гэдгийг бодит байдлаар нь таньж мэдэхгүй. Тэгээд тэрнээс өөрийнхөө бодлоор ингээд өөрөө нэг бодол дотор нэгэн бүтээчээ.
нэг юм шаардчихад тэр шаардсан одоо бодлынхаа шаардлагыг цаад зүйлтэй тулгаад тэгээд цаад зүйлээс нь тийм юм гарч ирэхгүй болохоор одоо уурж бухимддаг. Тэгэхээр уур бухимдал гэдэг нь шуналаас гарч ирдэг зүйл байх юм гэдэг. За тэгэхээр ийм зүйл одоо биш юм аа. Ерөндгийг одоо ерөндө гэж бодож байгаа юм. Сайн зүйл гэж бодож байгаа юм. Тэр Ньюсонс дэгээ дайсинг бол муу зүйл гэж бодож байгаа нь бол шунал уур биш шүү гэж. Шунал уурыг одоо зөв таних хэрэгтэй гэж хэлж байна. За тэгээд за хоёрт нь одоо Ньюсонсын эрхэнд хизээч орохгүй байхыг хичээх юм. За Ньюсонсыг эрхэнд хизээч орохгүй байхыг одоо шамдах нь тэрний үүг. Намайг шатаах буюу алан хөнөөс эсвэл миний толгойг тассанач болно гэж байдал бүгдэд Ньюсонсын дайсанд сүгдэж үлдэнэ гэж. За одоо сэтгэлдээ одоо юу бий болгож байна шүү дээ. Би одоо Ньюсонсын эрхэнд дорж болохгүй гэсэн тэр хүчтэй одоо тэр нэг санамсар тэр санамжийг өөртөө сануулж байна тийм. Тэр сэрэмжийг өөртөө бий болгож байна. Тэгээ одоо тэр юу гэж нэхэр өөрөөсөө намайг одоо шатаасан чи алсан чи миний толгойд асалсан чи яах вэ? Бас амьдралд бол одоо үхэл хаахцал элдэн үнс юм тохиолдно. Гэхдээ би Ньюсонсын л эрхэнд орж болохгүй шүү. Бас амьдрал дугаасаа бид нар өвдөн, хөгшин, үхэнтэй тэгэл одоо өвдөж хавдна янз янзын нэг тохиолдож шүү дээ. Тэд нар бол яах вэ? Одоо амьдрал тохиолддог зүйлүүд. А гэхдээ би Ньюсонсын эрхэнд л орж болохгүй гэдгээр. А тэр Ньюсонсоос л одоо би сүгдөхгүй гэдгээр одоо маш сайн дотроо өөрөө өөртөө хэлж явах хэрэгтэй гэж байна. Одоо шунал дур мохог атомгийн эрхэнд ороод тэгэл тэрний уурсгалд автаал тэгэл бүр ухаан мэдрэлгүй тэргээрээ ингээл хамаг бие хилнийхаа мом хоолдлуудыг гаргаад ингээд явж болохгүй шүү гэдгээр одоо өөрөө өөртөө байм хэлэх хэрэгтэй. Яг тодорхой юм дээр бидэрт бол шунал дур мохог атомөг төрөв шүүд төрөх боловч тэрэнд одоо өөрийгөө тууга тавьчих болохгүй гэж байна. Өөрийгөө тэр шунал уурынхаа одоо яг тэр хайрцагт оруулаад тэний өсөнд сэтгэлээ одоо шунал уурд хөтлүүлээд ингэж явж болохгүй. Тэгж явж болохгүй шүү гэдэг л одоо маш сайн өөртөө хэлж явах хэрэгтэй гэж байна. За тэгээд ирэхэр чинь бид нар нөгөө эрүүл сарал ухаанаа алдаад эхэлж шүү дээ. Шунал уурта өдөрдөгдөл тэрэндээ хөтлөгдөл явчих юм бол тэгээд эрүүл сарал ухаанаа алдаад тэгээд өөрөөсөө туушраал хэд туушраал алга болж байгаа юм. Тэгээд өөрөөсөө шунал дур мохог гэдэг чинь дандаа юмны нөгөө бодит мөн чанарыг харж чадахгүй учраас дандаа юмны өнгөн зүйлийг хардаг. Өнгөн талыг. Зүгээр л гадна талд нь хэлбэрт нь юу болж чинь тэрэнд нь ач холбогдол өгдөг шунал уур гэдэг. Тэрэнд нь ач холбогдол өгөөд ирэхээр хүн олмол одоо шунал уурд автоотсон олмол доош ороодддаг. Тэгэхээр нөгөө сэтгэл хөдлөлтөд автдаг бол сэтгэл хөдлөлтөд автаад ирэхээр юм их жоох ажиглах юм чадваргүй болчихлоо. Юу үлэн чинь энэ ч одоо зүг буруу юу гэдэг тийм ээ. Юу болоод байна? Яг энэ чинь юу юм бэ? Очир шалтгаан юу юм бэ? Нөгөө өөрийнх нь тэр мөн чанар юу юм бэ? Үрдүнд нь юу гарах гээд байна гэдэг юм бид нэг жоох нэг ажид төдсөн байдлаар ажиглах тийм чадвар байхгүй болчих шиг. Тэгээд тийм байхгүй болчихыг л одоо саруул ухаанаа алдах, эрүүл ухаанаа алдах гэж хэлээд. Аз өнөөдөр ингээд өнөөдрийнхөө бусдын явдал дөрхөн. Сэнг ингээд өндөрлөд яваа. За тэгээд энэ бусдын явдал дөрхөн маань одоо 4 дугаар бүлэг нь явж байгаа шүү дээ. 10 бүлэгтэй юм тийм ээ. А 6 дугаар бүлэг нь одоо сэрэмжиг биш зах. Сэрэмж. Тэгээд сэрэмжиг бүтээхин тухайд бид нар одоо ингээд одоо өөрөө өөртөө янз бүрийн хэлэх шаардлагатай болж байна шүү дээ. Тухайн одоо яг миний дайсан гэж юу вэ гэдгээ тодорхойлох хэрэгтэй болчихж байна. А тэгээ дайсан чинь одоо яагаад надад яаж хорлоод байгаа? Хорсноороо ямар үр дүнтэй? Ямар одоо тэгээ энэ дайсан чинь тэр хугацаанд хорлоод байгаа тийм ээ. Энэ дайсан чинь тэгээд мөнхийн дайсан юм уу? Төр зурын дайсан юм уу гэдэг юм. Энэ бүх зүйлийг ингээд тодорхойлоод тэгвэл би энэ дайсны мөхөөхийн тухайд одоо яах ёстой юм гэхээр
энэ дайсны мөхөсний ач тусыг харах хэрэгтэй юм байна. Энэ дайсны мөхөхөд одоо зориг тавьчаартай, тууштай байх хэрэгтэй юм байна. Энэ дайсны мөхөхийн тухайд одоо юу хэмтэ би өөрөө өөртөө маш сайн байнга өөртөө сануулж, тэр сануулсан сануулгаараа өөртөө байнга сэрэмжтэй болох хэрэгтэй юм гэсэн. Тэр сэрэмжийн сэтгэлийг л одоо дадуулах тийм маягийн зүйл рүү чиглүүлсэн одоо янз бүрийн одоо арга ухаанууд их яваад байна. За энэ 5 дугаар бүлэг дээр мэдэмсрийн бүлэг гэж. За мэдэмсрийн бүлэг гэдэг чинь одоо сэрэмжээс арай өөр тийм. Мэдэмсрийн бүлэг гэдэг нь өөр өөртөө хяналттай оршиг тийм. Өөрийгөө хянаад хийх ёстой зүйлээ хийж байна уу, хийхгүй байна уу гэдгээ анзаараад аа би чи хийх ёстой зүйлээ хийхгүй байна шүү дээ гэдэг. Би чи хийхгүй зүйлээ хийгээд байна шүү. Хийх ёсгүй зүйлээ хийгээд. Өө чин болохгүй штэ гэдэг. Тэгээд нөгөө хийх зүйлээ хийгээд хийх ёсгүй зүйлээ хийхгүй ингээд өөрийгөө гэж жоохон удирдан чиглүүлээд явах тийм байдлыг мэдэмсэр гэж хэлдэг. Мэдэмсэр. За энэ дөрөвдүгээр бүлэг нь бол энэ сэрэмжин бүлэг явж байгаа. Одоо нэг дараачийн явалтанд бол энэ сэрэмжин бүлэг дуусаад мэдэмсрийн бүлэг бараг эхэлчих юм шиг. Тэгээ мэдэмсрийн бүлгийн дараа хүлцлийн бүлэг гэж тань хүлцлийн бүлэг. Хүлцлийн бүлэг гэдэг нь хүлцэл гэдэг чинь одоо уурыг хүлцэх гэсэн үг шүү дээ. Уурыг. Яасан тоо хүлц гэдэг нь чи уурлахгүйгээр юм тань гэдэг. Тэрийг л одоо хүлцэл гэдэг байна. Тийм хүлцэл. Хүлцэнгүй байх гэдэг чинь юмд уурлж бухимдахгүйгээр хандаж байгаа тийм л тэр л одоо биднийсийн чадвар яг л хүлцэнгүй гэж хэлдэг байна. Бурхны юмд бол. За түүний дараа хичээнгүн бүлэг. Тэгээ 8 дахь бүлэг дээр л одоо самадын бүлэг гэж тийм. Самади гэдэг нь хэрхэн ухаана төвлөрөж сурах вэ гэж. Ухаан санаагаа хэрхэн яаж нэг зүйлдээ төвлөрөж сурах вэ? Тэгээс нь бол одоо бэлэг оюуны бүлэг. Бэлэг оюун гэдэг яг оршин мөн чанарыг яаж тодорхойлох ёстой юм гэдэг тийм зүйл гарч. За 10 дахь бүлэг дээр одоо зориулга ерөөл юм бүлэг гэж тийм. Ерөөл тавих юм. За ийм бүлгүүдтэй нэг байгаа. Тэгээд өнөөдөр өнөөдрийнхөө одоо бас үдийн болдорх нэг ингээд өндөрлөө. Тэгээд нэгэсэн до ном эхлэх юм нь одоо би энэ номон дээр энэ номыг сонсож байгаа. Энэ номонд гарч байгаа арга ухааныг би сонсож мэдж авч байгаа нь бусдад туслахын тухайд танай энэ орчлын ертөнцийн хамаг амьтанд туслахын тухайд тэгхийн тухайд би одоо өөртөө сайн сайхан зүйлийг цогцлох хэрэгтэй юм байна. Ялангуяа сэтгэл дотоо сэтгэл зүйтэй зөв сайхан бодлыг зөв сайхан бодлооны хүчийг би өөртөө үүсгэх хэрэгтэй. Тэгжээж би илүү ертөнцийг амар амгалан байлгах. Тэгжээж би өөрийгөө амар амгалан байх. Тэгжээж би бусдад туслах юм байна гэсэн ойлголтой одоо сонсороо гэж эхлээд тэгэж бол хэлсэн байгаа тийм. Тэгэхээр одоо тийм сэтгэлээр хөр нам сонссон бол бид нар одоо асар их буян хураасан байна. Гайхамшигтай их буян хорос ба. Яа тэгэхээр тоошгүй олон тусвалыг гэсэн тэр сайхан тус сэтгэлийг өөртөө агуулад тэгээд ийм сайхан зөв сайхан зүйлийг сонсоод ингэсэн учраас бид нар одоо бие ихээ сэтгэл гурваараа гуруулан гарна гайхамшигтай буян хорасан ба. Тэгээд энэ хорасан буянаа одоо зориулах хэрэгтэй юм аа гэж тэн. Биднийсэн сэтгэлд маш сайхан тийм одоо хүч бий болж шүү дээ энэ хамгийн анхны тэр сэтэл маань маш гайхамшигтай тус сайхан сэтгэл үүсгэж байна. Сонсож байгаа ном нь өөрөө маш гайхамшигтай дотоод сэтгэлийн тэр нөгөө дуурчлан засах янз бүрийн арга увдлууд гарч байна. Эднэрээ үүдэд бидний сэтгэл маш хүчтэй эерэг сайхан хүч бий болж байна. Энэ хүчээ бид нар одоо зөв сайн зүйлд нь хуваарлаж зориулах хэрэгтэй гэж тийм. Тэгэхгүйгээр зүгээр орчих юм бол одоо бид нар хэлээд байгаа шүү дээ тийм үү? Ном дотор л юу гэж хэлтийн гэхээр чи алган дээр нэг ус авчаад тийм ээ тэрийг ингээд эс рүү асгачж байгаатай ажиллая гэж. Тэгээ буйноо зориулахгүй орхичул. Тэр эс рүү асгачвал тэгээ тэр ус чинь байхгүй болчихчих тийм хатаал алга болчих. Тэгэхээр бас нэг жишээ нь болохоор чи мөнгө олчаад тэр мөнгө салхинд тавьчихтай ажиллая гэж тийм. Тэр мөнгөө салхинд тавьчихвал тэгээ нүхчтэй салхилахад тэгэл мөнгө чинь зүгээр бутраал эсэл алуу болно шүү. Тэгэхээр биднийсэн сэтгэл өөрөө маш тогтургүй байдаг шүү дээ. Биднийсэн сэтгэл дотор заримдаа уур дурддаг, ата хорсол дурддаг, омог дээрэнгүү сэтгэл төрдөг, заримдаа энэ бол дотоод сэтгэл чинь өөмөж хямардаг,
бидний сэтгэлд бол ингээл нэг өдөрт бол нэг 60-70 мянган бодол төрөөд ийн гэсэн чинь тэрний одоо ихэнх нь сөрөг бодол байна гэдэг шиг. Бид одоо тэр сөрөг бодлууд их төрж байгаа учраас нөгөө дотоод сэтгэлийн тэр хураасан тэр сайхан хүчээ бид тэр сөрөг бодлын эрхэнд ингээд алдчихдаг гэж. Тэгэхээр тэр дотоод сэтгэл хураасан тэр буйна. Одоо яг зөв зүйлд нь зориулж хуваарлах хэрэгтэй юм. Тэгэхгүй бол одоо бид тэр хураасан сайхан буйна ингээд бараа дуусчихсан маа гэж. Тийм болохоор энэ буйна одоо зөв сайхан зүйл зориулахын тухайд одоо маш том зүйл зориулах хэрэгтэй гэж. Маш том зүйл. Маш том зүйл зориулах юм бол тэр цом том зүйл чинь хизээ биелнэ. Тэр хүртэл бид тэр буйныхаа үрийг эдлээд явна гэж. Чи жижигхэн зүйл зориулчих юм бол тэр жижигхэн зүйл чинь боловсраа дууслаа. Тэгэл тэр буй юм маань байхгүй болчихно. Тэр нэгсэндээ хураасан буйны хүчээр их болсон 6 зүйл нь хамгийн гомтон ашти амар ам олон болох тухай гэсэн юм. Энэ хамгийн гомтон ашти амар ам олон болохын тухайд энэ шонол урмынхаг атамгийн 90% болсон гайхамшигтай. Энэ дээд нэм ухаан амтэн бүгдийн сэтгэл төр болтугай. Тэгээ энийг төрүүлэхэд нь одоо энэ амтэн бүгдийн сэтгэл энэ сайхан зүйл бий болоход би одоо тэр амтэн бүгдийг зовлонгоос эхэлж одоо тэр амар ам олон энэ шалтгааныг бүрдүүлэхэд нь би одоо тусвал яа. Би ганцаараа хийсэн ч хамаагүй тэр амтэн бүгдэд энийг одоо тусвар гэх тхийн тухайд би одоо өөрөө төгсгөөрсөн бурхан нутаг бол яа гэж. За ингэж зориулах хэрэгтэй байна. Ингэж зориулах юм бол одоо хамаг амтын хизээ бурхны утгыг олно. Тэр хүртэл би энэ буйна эдлээд явна гэж. Энэ буйна эдлээд. Яа тэр миний би одоо тэр буйна тийм тэрэнд нь хуваарлаа зориулаад хадгалчихлаа шүү дээ. Одоо нэг өсөндө өөрийнхөө алган дээр байгаа алган чинь усаа 70 руу хичгдэж ажиллая гэж. Тэгээ 70 руу хичгэж миний тэр 70-аас алган чинь ус хизээ байхгүй болох уу? Тэр 70 ус хижээс сэргэж алга болно. Тэр хүртэл миний алган дээр тэр 70-аар байсан тэр алган дээр тэр алган чинь ус чинь байхгүй болохгүй шүү дээ. Тэгээ 70 ус хижээс сэргэн тэр үедэлт одоо миний хийсэн тэр алган чинь ус устж алга болно гэдэгтэй жишээ хичлээ гэж тийм. Тийм болохоор нөөрт хураасан буйна одоо маш сайхан том зүйл зориулах хэрэгтэй. Тэгээд томоосо баг руу зориулах хэрэгтэй гэж тийм. Тэгээд одоо хамаагүй амтын зориулалт дууссан бол одоо дараад нь одоо их Монгол орн маа. Тэгээд одоо юу гэдэг вэ? Хамаатан садны найз нөхөд үр хүүхэд гэр бүл маань. Тэгээд өөртөө ч гэдэг юм ингээд томоосо ингээд баг руу ингэж одоо буйныг ингэж зориулж явах хэрэгтэй гэж. За тэгээд сайхан ингээд хураасан буйнаа сайхан зориулъя. Тэгээд ингээд номоо төгсгэе доо. За. За баяр та. Дараачийн 3 дахь өдөр. 3 дахьд үргэлжлэл 3 дахь 5 дахь бүтэн сайн дээр нь номоо яваад байгаа тийм. 3 дахь сайн, 3 дахь бүтэн сайн дээр бол сэдэв явуулж тоорхон явж байгаа. А 5 дахь өдөр бол юу авчиж байгаа. Одоо мелодийн гүр дуулалт нь явж байгаа. За тэгээд анхаарал төвлөрсөн бүх хүмүүстээ баярлалаа.